За би техник хэлхүүний доктор Басан Дорж гээд ийм хүн байна. За ерөнхийдөө бол энэ улс хөрсний бохирдлыг бууруулах, улсын чиглэлээр бохирдол бууруулах чиглэлээр голдуу ажилладаг. Энэ чиглэлээр судалгаа хийдэг ийм хүн байна. За энэ гэрийн хэмжлэг компаниас одоо энэ усны химийн асуудлаар үндэсний хэмжээний юм том хилцүүлэг хийж байгаа явдлыг судлаачдыг талархалтай байгаа. Ер нь бол ийм компаниуд их олон болоосоо гэж хүсэж байгаа юм. Маш гол тунцсан асуудлуудаар энэ гэрийн хэмжлэг компани бол ялангуяа усны бохирдлыг бууруулах хамгийн экологид ээлтэй, байгаль орчинд ээлтэй ийм технологиг бий болгох чиглэл рүү судлаачдыг одоо дэмжиж тэднэр дэмжлэг өгч, урам өгч ингэж ажиллаж байгаа явдал бол одоо судлаачдын хувьд бол талархал өндөр байгаа. За миний хувьд бол сая энэ бохир усыг баялаг болгох асуудлаар, бохир усыг цэвэршүүлээд буцааж эргүүлж дахин ашиглах асуудлаар ийм байдлаар бол бид нэр усын нөөцийг аривжуулъя. За уухаас бусад хэрэгцээнд энэ бохир усаа бол бид цэвэршүүлж хаягдл усаа бол бид нар баялаг болгож ашиглая гэдэг юм чиглэл рүү хийсэн. За ахуйн бохир болон үйлдвэрийн бохир усыг цэвэршүүлэх ямар технологиуд бол байж болох вэ? Монголд нутагсан олон технологиудаас бол бид нар сая танилцууллаа. За энэ дээр бол бид нар одоо бидний ярьдаг Америк технологи, Япон технологи, Орос технологи, Хятад технологи гэдэг ингээд дэлхийн одоо олон орны одоо дэвшлэг технологиуд бид бас Монголд нутагшуулаад туршаад үр дүнгийг гаргаад тэгээд үндэстэн Монгол технологи бий болох чиглэл рүү ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр усны бохирдлууд жилээс жилд бол нэмэгдэж байна. Жилд бол монголчууд нэг 500-аас 700 сая ширхметр усыг бид бохирдуулж хайж байгаамаа. Энэ хайж байгаа усаа бид нэр Монгол улс бол өөрөө усын нөөцийг багтаа өөрөө төр бүс нутагт байдаг. Ус бол одоо амьдралын чухал, хөгжлийн чухал одоо хэрэглүүл байгаа учраас усныг яаж бид нэр өөрөөр ашиглах вэ гэдэг юм чиглэлээр явж байна. За нэг сумын төвд бол бид нэр усыг бүрэн цэвэршүүлээд тэнд сумын төв одоо ногооруулах, хойжуулах, цөлжилтээ сэргийлэх, уур амьсгалын өөрчлөлт дасан зохицох гээд ингээд устай байвал маш олон экологийн асуудлуудыг оновчтой шийдэх юм болцоо боломжууд бүрддэг юм аа. Тэгээд энэ чиглэл рүү бол бид нэлээд одоо идэвхтэй ажиллаж усаа бохирдуулахгүй байх, ус хөрсөө бохирдуулахгүй байх, эргээд байгаль орчиндөө ээлтэй экологийн аюулгүй байдлыг хангасан, усны аюулгүй байдлыг хангасан иймд орчин бүрдүүлэхийн төлөө одоо зорж ажиллаж байгаа. Энийг бол бид натур туршилтаар хэд хэдэн газар одоо нэвтрүүлсэн, оюун эмчийн дотроо одоо шаардлагуудыг хангасан зохиогч эрхийн гэрчлэг, ашигтай загварын гэрчлэгээд патентууд авчихсан байгаа учраас одоо монголчууд маань одоо судлаачтайгаа эрдэмтдтэйгээ хамтарч энэ хүндрэлтэй асуудлыг одоо шийдэх болцоо боломжууд бол байгаа гэдгийг сая илтгэлээ. Баярлалаа.